Нэгдсэн үндэсний байгууллагаас 12 дугаар сарын 9-ний өдрийг олон улсын авилгын эсрэг өдөр гэж зарлсны дагуу өнөөдөр бид авилгын эсрэг үйл ажиллагаанд хамтдаа анхаарлаа хандуулж байна. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам авилгын эсрэг хууль болон үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд авилгатай тэмцэх газартаа идэвхтэй хамтран ажиллаж байна. Энэ хүрээнд салбарын 14 хууль дүрмд өөрчлөлт оруулж, тусгай зөвшөөрөл олгох үйл явцыг хэлбэрчилж, шат дараатаагаар захимжуулж байна. Одоогоор манай салбарын 26 төрлийн зөвшөөрлийг захимаар авч шийдвэрлэх боломж бүрэн нэгдсэн. E-Mongolia системийн хөгжүүлэлтийг хамтран хийснээр иргэдийн цаг хугацаа эмнэгдэж үйлчлэгээ ил тод шуурхай болж байна. Нэмээд тусгай зөвшөөрлийн үе шат бүрийн мэдээллийг захим хэлбэрт бүртгэх нэгдсэн портал хөгжүүлэх техник процессын даалгавруудыг боловсруулан ажиллаж байна. Ингэснээр аливаа шийдвэр гаргахдаа ашиг сонирхлын зөрчил болон хүнд суртыг хязгаарлах тогтолцоо бүрдэж байна. Мөн иргэн бүр байгаль хамгаалахад оролцох боломжтой гэдэг зарчмаар 117 дугаартай утсыг тогтмол ажилуулж зөрчил гомдлыг цаг алдалгүй хүлээн авч байна. 2025 онд ирсэн 98 өргөдлийг шуурхай шийдвэрлэн ажиллаж, иргэд ба яамны харилцааг илүү ойр болгож байна. Салбарын хэмжээнд авилга ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор холбогдох ажилтнуудаа шатлсан сургалтад хамруулж, гарын авилга материалын дэмжлэгээр тогтмол хангаж байна. Эцэст нь авилгын эсрэг үйл хэрэг бол зөвхөн гяналт биш, шударга ёс, итгэлцэл, хөгжлийн суурь гэдгийг онцлоё. Авилгын эсрэг залуусын оролцоотой шударга ирээдүг хамтдаа бүтээцгээе.